Миний хүүхэд нас бусдынхаа адил жирийн л өнгөрсөн. Хурдлаарай. Цаг бага байна. Эцэг их маа намайг тустай гарахыг тесэн ядан хүлээж байлаа. Чи агуу зүйлийг бүтээн хүү минь. Төрөөд 8 өдөр болж байгаа хүүхдэд их том зорилго тавьж байгаа үз. Тэгсэн өөр нэг галактикт байдаг гэр бүл адилхан зорилготой байжээ. Би тэр өдөр анх удаа ноён сайн санааттай уулзсан юм. Тэр үеэс хойш бидний өрсөлдөөн эхэлсэн юм да. Бидний дулаан их хурдан гайхалтай болж эхэлж байлаа. Чи миний өрхөнд орчлоо. Чи шударгасыг өрхөнд оруулж чадахгүй. Тэр хаяа ялна. Би заримдаа бараг л ялах дөгдөг байлаа. Тэр Метромен гэдэг нэртэй болж харин би илүү даруухан нэр сонгосон. Мегамайнд. Хамгийн хорон санаатай царайлаг залуу. За, гараа дэш нүрэгцгөөе. Тийм ээ. Метротынхон. Би танд хайртай шүү, Метромен. Би ч гэсэн чамд хайртай залуу минь. Сайн муу хоёрын тэмцэл. Мега майнд. Тэд таныг гайхшруулна. Чи Роксон Ричиг таних уу? Роксон Ричи. Сандрах хэрэггүй, Рокси. Би сандраагүй байна. Би удахгүй очлоо. Захиалгаар хэлэгсэн савгин гутлан дотроо дагжин чичирч байна шүү. Вил Ферл. Тина Фей, Хөөх, сэтгэл хөдлөчихлөө. Джона Хилл, Би чамайг анзаарсан. Яг л зэрлэг нохоо нялх хүүхдийг харж байгаа юм шиг. бас Брэд Питт. Тийм ээ. Чиний төлөвлөгөө хизээч бүтэхгүй, чамайг таамаглахад амархан штт. Тэгвэл энийг таамагласан уу? Мат руу. Тэгсэн, нааш эрэхтэ бодож байлаа. Тэгвэл толгой дээр чинь Айсангүй. ямар амир юм бэ? Сан, Тэгвэл ард чинь хөгжилтэй юм. Тэгвэл энэ яадаг юм бэ тэхүү? Шатаадаг. Энэ аалз чи харин шин юм байна шүү. Аалз аа? Тийм ээ. Аалз. Энэ хортой аалзанд хацуулбал чи шууд Will instantly paralyze. Энийг аваарай. Гавл толгойд. In 3D.